За хөнгөлтэй эмийн жор бичихтэй болохоор энэ эм материал дотор болохоор эмийн жор бичих тухайн хүний маань эмийн жорыг харах хэсэг нь болохоор энэ эмийн жорууд хэсэгт байгаа гэсэн. Тэгэхээр ийм ч нэг 10 минутаа эхлүүлчихэд тухайн хүнийхээ өөр эмнэлэгч гэдэг юм уу яа тийм тэр жорын татаач гэдэг юм уу тэр мэрийг харах бүрэн боломжтой. За эмийн жор бичихтэй болохоор жорын хөнгөлөлттэй эмийн жор бичнэ. Хөнгөлөлттэй эмийн жор маань болохоор яг хуучин шиг явна гэсэн. Эмчнэр нөгөө нэг энийг аль мэдэн штэ. За хоёрдугаар нь болохоор хөнгөлтгүй эмийн жор орж ирж байгаа. За хөнгөлтгүй эмийн жор маань болохоор харин сонголтойгаа төрөлтэй тайтай гэсэн. Амьсгалын замын эм бичих юм уу та бэлгийн одоо энэ даавар инсулины хамааралтай эм бичих юм уу зүрх судас бичих юм уу гэдэг юм уу энүүгээрээ ингээд салгаад ороод ирсэн байгаа. За энэ жорын мэдээлэл маань болохоор нөгөө LiceMed-ээс одоо LiceMed-ийн дээр байдаг Монгол улсад бүртгэлтэй 4200 гаруй юм маань хурц системээр дамжаад LiceMed-ийн хурлууд дамжуулсан. Тэр датанаас маань болохоор бидэд ингээд real time-аар татаж авч байгаа гэсэн. Тэгэхээр магадгүй юм маань одоо нөгөө хугацаанд болсон ч юм уу одоо зах зээлээс шагдаа гарлаа гэх юм бол энэ дотор орж ирэхэд болчихно л гэж ойлгоход байна гэсэн. Байх юм бол ийшээгээ ороод ирнэ гэж ойлгож байна. За энэ дээр маань болохоор дахиад хоёр жорын төрөл нэмэгдсэн байна. За энэ хоёр жорын төрөл нь юу юм бэ гэхээр сэтгэс нөлөөт эмийн жор, мансууруулах эмийн жор бас нэмэгдсэн байна. За энэ хоёрыг болохоор яах вэ гэхээр IT нар маань тохиргоо хэсгийн ажилтны бүртгэл дотор болохоор сэтгэс нөлөөт эмийн жор бичих, мансууруулах төрлийн эмийн жор бичих гэдэг юм хоёр чек хийсэн байгаа. Тэгэхээр нөгөө нэг энэ хоёр жорыг болохоор хэр одоо хүн эмч алган бичдэг юм байлээ шүү дээ. Нөгөө нэг тухайн эмнэлэг дотор одоо хэн бичгээд гэдэг юм уу тухайн нөгөө нэг жорын цаас маань ингээд яг сэтгцийн эмч нарт гэдэг юм уу мансууруулахын эмч нарт тоотой байдаг. Тэгэхээр яг хин эмч энийг бичтiin тэр эмч нар дээр энийг чеклээд өгч болно гэсэн. Чеклээд өгсөн тохиолдолд болохоор тэр эмч нарт маань болохоор энэ хоёр жорын хэсэг маань ороод ирнэ. Энэ жорон дээр сэтгэс нөлөөт эмийн жорон дээр зөвхөн энэ нөлөөт эмийн жорын жагсаалт харагдана. Мансууруулах эмийн төрөл дээр болохоор зөвхөн мансууруулахын Монгол улсад бүртгэлтэй эмийн жагсаалт харагдана гэж ойлгож байна. За сэтгэс нөлөөт эм мансууруулах эмийн жор хөнгөлтөө эмийн жорыг болохоор иргэний болон эмчийн хурааны хэгээр баталгаажуулж байгаа. Яг хуучин хөнгөлтөө эмийн жор шиг юм гэсэн. За хөнгөлтгүй эмийн жорын хувьд гэх юм бол одоо баталгаажуулж чадахгүй гэсэн. Нөгөө жор бичих хэрэгтэй эмч маань хөнгөлтэй эмийнхаа жорыг бичих боломжтой гэсэн. За энэ дээр болохоор бидэд бас шинээр юу гэж өгсөн бэ гэхээр нөгөө эмч хэрэг үзлэг хийгээд эмчийн тэмдэглэлээ бичсэн байх юм бол энэ нөгөө нэг тухайн тэмдэглэлээр бичсэн дата маань энэ завир хэсэгт ороод ирэх бол шууд орж ирдэг болгосон байгаа. Тэгэхээр дахид шивэлтээ хийхгүй болгосон гэж ойлгож байна. За хоёрдугаар болохоор энэ эмнээсээ болохоор за хэдүүлээ нэгийг сонгож тэгэнгүүт эмийн жороо бичихтэй тухайн эмээ маань олон улсын нийслэл орж ирж байна. Тун хэлбэр эмч бол уух хэмжээ уух хоног нийт тунгаал оролт нь шүү дээ. За энэ эмийг өдөрт нэгээр энэ ал сироп юм байна. Уух хоног за 5 хоног ч гэдэг юм уу те хизээ уух ингэнгүүт энэ дээр нь маань болохоор энэ бас цагтаа байгаа. Өдөрт нэгээр ах юм бол энэ дээр хэдэн цагаас эхлэх юм бас тэрийгэ тавих боломжтой байгаа. За энэ бол програмын хөгжүүлэлт шүү. За тэгээд за өдөрт 2-оор их юм бол хэд хэдэн цагт уух энэ дээрээ сонгоод гэсэн. За тэгээд хизээ уух ингэнгүүт өглөө, үдээс өмнө гэдэг ийм сонголтуудтай болсон. За хоолны дараа уух юм өмнө уух юм ч бас сонголттой. Энэ дээр ингээд чеклээд явангууд эмч нар маань бас энэ дээр тэмдэглэл хэсэг нь хуучин гараасаа бичдэг гэсэн шүү дээ. Тэр манаас ингээд нөгөө нэг бүтэн өгүүлбэр болоод ороод ирж байгаа гэсэн. Энэ дээр дахиад эмч тэмдэглэлээ бүрэн бичээд ч юм уу энийгээ бичихгүй устгаад өөрийнхоороо явсан ч болно. Бас энүүгээр явсан ч болно гэсэн. Ер нь бол жор бичигт нь илүү амархан болгосон гэж ойлгож байна. За хөнгөлтгүй эмийн хувьд буюу нөгөө зүгээр энгийн эмийн хувьд болохоор зөвхөн эмчийн тэмдэглэлийг зүрхний зохилт гаралтыг бичээд саяны тэмдэглэл буюу энэ датануудыг бүрэн бөглөө зөвшөөрсөн байхад одоо жор бичигдэх одоо энэ бол жор ямар ч асуудалгүй бичигдэнэ гэсэн. Нөгөө хөнгөлтөө эм шиг энэ сатураа амьсгалын тоо өндөр ч юм уу энэ миний заавал бүгдийг бөглөх шаардлагагүй гэдэг ойлгуулчихад болно. За ингээд зөвшөөрөх дарлаа хэрвээ юмнууд нь дутуу ах юм бол нөгөө notification-ууд маань ороод ирнэ validation тавьсан. Зүрхний зохилтоо бич. За хидэж जैन тий. Энэ дээр ирж зарч юм уу? За ингээд зөвшөөрөх дарахад дугаар нь одоо ийм дугаартай одоо хүчинтэй хугацаа нэм эмийн жор ингээд энэ захим жороо битгэж байгаа гэсэн. За энэ дээр болохоор нөгөө нэг жороо бичингүүт бас ийм Монголиараа бас notification ирж байгаа шууд мэдээлэл нь ирж байгаа. Мөн яг энэ бичсэн жор тухайн иргэн маань ийм Монголиагаар одоо өөртөө нэвтэрдэг ах юм бол ийм Монголиа систем дээр маань бас яг энэ жорын дата ороод ирсэн ба гэсэн. Тэзээ яасан ийсэн гээд тэгээд цаашаага болохоор иргэн маань ийм Монголиагаас харж авсан. За эмчнэр маань бас ингээд тухайн жороо бичээд яатсан тохиолдолд дараагийн удаа ч юм уу тухайн хүн маань орж ирлээхэд нөгөө нэг жорынх нь худалдаж авсан төлөвч гэдэг юм уу яг энийг эмээ уусна уугаагүй яасан ийсэн хизээ хамгийн сүүлд ямар юм уусан бэ энэ датаг харах бас бүрэн боломжтой байгаа. Яг л хөнгөлтэй юм шиг гэсэн.